Арамт хөргийн хэрхэн үзэгчтэй UBS телевизэн нүүр тус ярьсан шин дугаар үзэгч та бүхний хүртэл болох гэж байна. Манай өнөөдрийн зочноор Улсын их хурлын гишүүн Хуулийн байнгын орооны дарга Согтоотор өргөд орсож байгаа юм танд. Арамт хөргий. Арамт хөргий үзэгчт нь бас арамт хөргий. Тэгэхээр өчигдөр бас Улсын их хурлын хаврын чуулган завсарлалаа 7 сарын 1-ний хүртэл бас их хурлын сонгуул болохтой холбогдлоо. Чуулган завсарлалаа. Хаврын чуулган бод одоо бас яг төлөвсөн ажлууд амжилуу. Ер нь бол энэ чуулганы хугацаанд хийсэн ажлууд бол бас их байна л да. Хойло дараа нь бас задлаад ярий. Тэгээд өчигдөр ямар тач амжуулаад одоо завсарласан. Тэгэхээр төлөвсөн ажлууд ер нь хэр явсан бол. Ер нь бол их хурлын төвшөнд бол бид нар үнэхээр л одоо өчигдөрлөхэд маш олон хуйлууд батлалаа шүү. Хүмүүс тэгээ ийм олон хуйл батлаад гэж нөгөө хилцүүлгийнхаа бүх шатанд очоод хамгийн эцсийн хилцүүлэгч нь бол ерөөсөө уншаал батлах тухайл асуудлууд өгөө. Тэгээ тэр санал чураахгүй. Уншаал танилцуулаад батлагдаад явж байгаа байхгүй. Тэр чинь тэр хамгийн эцсийн юун дээр хүргээл бид нар танилцуулаа явчиж байгаа байхгүй. А санал хурааж эцсийн одоо хилцүүлэг санал хураалт бас явж байгаа 39-оор батлж байгаа. Тэр хуйлуудаа бас яг өчигдөр амжаал тэр чинь нөгөө урдах бүх хилцүүлэг юмнууд нь явж дуусаад санал хураалтаар эцлээ шийдэгдэж явж байгаа хөлөд байхгүй. Энэ бүгдийг тэгээ тогтоолуудыг бол унш танилцуулаад явчихж байгаа шүү. Тэгэхээр нэлээд л бид нар бол ингээд цаг наргүй эрчимтэй ажилласан. Би одоо жишээлбэл өмнөх парламентуудыг бодвол эч нөгөө хуруугаар уншуулж өөрсдөө яг оролцож санал өгдөг болц. Түүнээс хуучин болон төгөлдөр хуурдна гэдэг байсан шүү дээ. Тэгээ нэг энэ рүүгээ уцтаад ингээл миний юу картик хийчихээрэй гэл. Тэгэл хэдхэн хүн зогсоол өмнөөс нь дарддаг байсан. Энэ бүгд чинь хаагдсан хууль батлагдахдаа 39-оор батлагддаг болцсон. Тэгэхээр заавал ирц хангачиж бүлгийн дарга нарыг ирцээ заавал хангачиж явдаг болцсон. Тэгэхээр дараа нь одоо ингээд бид нар сая та баримтуудыг таач гэсэн сэтгүүлч юм энэ дээр нөгөө яг бүх тоонуудыг аваад харьцуулаад үзэж болно. Манай парламентын хувьд бол үнэхээр батлуулсан одоо тогтоол, хууль үзүүлэлтүүд дээр бол холд авч ийлээ. Тэгч таарна. Яг гэвэл бид нар чинь одоо жишээлбэл юу нөгөө завсарлагын үеэр ч гэсэн тэтгэврийн одоо жишээлбэл тэтгэврийг нэмнэ гээл тэгэхэд энэ дэр чинь хуулийн зарим өөрчлөлтүүд эднэр оруулах шаардлагатай болов бүгд дуудагч ирэл тэгэл яг л хариуцлагатайгаар суужгаал завсарлагынхаа үеэр хуулиудыг шинжилэл өгч исэн. Үндсэн хуулийн зарим өөрчлөлтүүд оруулах асуудлууд төр чинь завсарлагынхаа үеэр юу буцаж их хурл хуралдаал ажиллаж исэн ш. Тэгэхээр завсарлагчгүй ажиллаж исэн байхгүй. А ковидын үед бол улс орн даяараа карантин зарлаад хуралдаж болохгүй болсон байхад бид нар онлайн хуралдаад төсөв батлаад явж исэн ш. Тэгээ энэ дээр нэмээд парламентын нэг олон нийтэд харилцах юугэ сувга нэмэгдүүлэх үднэс ди парламент гэд баталсан. Энэ бол угаасаа иргэд энэ парламентын тогтолцооны онцлогч иргэд өөрийнхөө төлөөллөөр дамжуулаад хуулийн юунд одоо хууль батлах процессд оролцож байна. Тэгтэл ди парламент бол бүр иргэдийг шууд оролцох боломжийг нэгдэгдсэн байхгүй. Ингээд энэ бүгдээсээ аваад үзэхэд бол нэлээд одоо цаг наргүй өөрөөр хэлбэл оролцогчдын тоо ч ихсэн шахаж байгаа одоо тэр шахах арга хэрэгслүүч хамаагүй нэмэгдсэн учраас үнэхээр бол эрчимтэй бол ажилласан. Тэгэд энэ бол яг тэр хуулиуд юуны энэ би амаараа ярьж байгаа шүү. Тэр тогтоолууд болон хуулиудын батлагдсан тоог өмнөдтэй харьцуулаад үзэхэд л харагдав. Шилэн парламент байсан гэхдээ сая үлтийн элтүүд нэрэл шилэн парламент. Одоо жишээл хүмүүс ингэж байгаа. Оо танай энд ингээл гишүүдээс ийм хүмүүс хэрэг толбогдлоо энэтрийгээд. Харин тэгэхэд нэг ч юм хинч юу ч нуугаагүй. Бүгд элт тод байсан. Тэгээ хариуцлага хүлээх ёстой хүмүүс нь хариуцлага хүлээсэн хинч хэнийг ч өмөрч хамгаалаагүй. Явах нь үнэтэй тийм. А одоо ингээд альч байгууллага зөрчил гарч ирсэн ш. Танай одоо телевизээр хүн зөрчил гаргахыг та тэрний баталгааг энд суугаад ажиллаа гэж гон та мэдхгүй ш. Хин ямар зөрчил гаргаж болцшгүй. А гэхдээ тэгээд тийм зөрчил хин нэгэн хүн гаргахад тэрийг хамгаалаад нуух гэдэг нь энэ асуудал байхгүй. Тэгэхээр чи энийг бүгдийн нийл гаргаад бүгдийн хариуцлага хүлээх юм дээр нь хариуцлага хүлээлгэл явна гэдэг чи айгу чухал байхгүй. Тэгэхээр тийн асуудлууд байсан. Тэгээ асуудлуудтайгаа нүүр тулаал эднээс хулчиж аргашаа суулгуу шийдэл явсан. Хичнээн сонсголууд хийгдв.
Тэгээд чи сонсголын хууль орж ирээд тэгээд нөгөө их хурл хуулиа баталчаад хэрэгжилтэд хариуцахгүй байна гэдэг юм бол одоо энэ сонсголын механизмор дамжуулаад хуулийн хэрэгжилтийг хянах боломж гарч ирж байгаа хэрэг. Тэгэхээр энэ бүгдээсээ ингээд аваад үзвэл хичнээн сонсгол хийв. Тэгэл хичнээн улс төрчид энд нь хутгалдаж нэр нь гарч ирж байна гэдэл ярих юм бол тийм. Тий, яг тэр сонсголтой холбогдлол ярихад үнэхээр асуудал дагуулсан, анхаарал татсан асуудлуудаар болоод сонсгол гэж ятсан нүүрснээ. За тэгээд агаарлаж олон асуудлыг ярьж болно. Энэ донд ингээ харахад бол ирэх ёстой хүмүүс бол ирээ суудсан л ажсан. Тэгэхээр энэ сонсгол үл яа харахгүй энэ парламентын нэг тодтоход хөнгөн гэж хэлж байна. Өөрөнд байгаагүй шүү дээ. Тий, тэгээ бас авилгатай тэмцэх хөтөлбөр гээд энэ бол их том хөтөлбөр байсан. За тэтгэр нийгмийн датгын шинжилж гэдэг юм уу? Энэ парламентаар оглох зүйлүүд байгаа. Гол нь энэ төлөвлөсөн гол гол ажлуудаа бол он удаан жил ярьсан асуудлууд байсан. Тэтгэрийн шинжил бол ярьжсэн. Тэгэхээр энэ дээр бол яа харахгүй дэвшлээсэн ба. Тэгэхээр та өөрөө одоо ямар ямар гол гол хөлүүд дээр ажиллав? Яг энэ дөрөвдлийн хугацаанд бас нэг тийм асуудлууд байна. А одоо яг би нэг хуйлцсан байнгын хорог 12 сараас л өдөрсөн 6 сарын дотор бол бас нэлээд шахуу ажилласан. Манай хуйлцсан байнгын хороо бол нэг л удаа гишүүдийн ирц бүрдэхгүй нэг удаа хаошилсан. Бусад бүх төлөвлөсөн орлууд хийгдсэн. Тэгээ манай одоо байнгын хорооны юу одоо ширээн дээр байсан бүх хуйлуудаа бол бид нар бүгдийн өстой шахаад гаргаад дуусглаа. Энэ дотор бол одоо хууль хяналтын байгууллагуудтай холбоотой хууль тогтоомжууд маш олон юм шинжлэгдлээ ш. Сая хууль юу шүүх байгууллах тухай хууль шинээр орж ирлээ. Тэгээд хэлбэр ажиллагааны шүүх байгуулагдж байна. Гэр бүлийн шүүх байгуулагт харуулж байна. Зарим одоо шүүхүүдийн нэгтгэхийн нэгтгээд харьцангуй одоо юу зардал талаас илүү үр өгөөчтэй болох тал дээр нэлээ анхаарч ажиллаж байна. А дөнгөж саяхан бид нар одоо юу шүүхийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулаад шүүхийг нээлттэй болголоо. Энэ чинь шүүхийнхаа хуульд нээлттэйгээд ерөнхий зарчим тунхаглагдаад зарлагдсан бодит амьдрал дээр шүүхүүд хаалттай байгаад бол процессын хуулиуд айгүй болоо хаалттай болгох залтууд хийгээд өгсөн. Тэгээ хамгийн бодит амьдрал дээр энэ нээлттэй болох шаардлагатай юун дээрээс харагдсан гэхэлэр нүүрсний шүүх чинь улс орон даяар юу болсныг бүгдээрээ мэдээд байхад шүүх нь хаалттай уралдаад байгаа үст. Ингэнгүүт иргэд өөрөө ирэхгүй эргэлсэн. Энд яагаад бид нар мэдээд байгаа одоо юуг нь нуух гээд байгаа юм гээд. Тэгтэл нөгөө бичиг баримтууд чинь гэрнүүд чинь оптикэр эднэр чинь аваад чинь нууцлагдцсан. Тэгэнгүүт шүүхчид гэсэн нээлттэй хуралдмаар байхад нөгөө бичиг баримтуудын нууцгдсан бол нууцаас нь гаргаж чадахгүй хаалттай уралж байгаа юм. Тэгэд ийм юм дахиж гаргуулахгүй үүднээс сай бүгдийн нээлээ шүү дээ. Одоо ерөөсөө энэ хуулийг бололоос тодруулж ярил илүү зүгээр байх хүмүүс шүүх хурлаа нээлттэй явуулмаар байна гэдэг асуудлыг удаа дараа тавьж байгаа боловч хүлээж авахгүй байна гэж ярьж байгаа. Хуу хүмүүст яг тэр тухайн асуудалд бүтсэн хүмүүст бол энэ бол маш чухал хуулаа. Тэгээд өчтөр болвол энэ хуулийг бол өрчлөсөн батллаа. Тий. Одоо энэ чил авилгын хэрэг дээр л гэхэд хүмүүс за энэ эрх мэдэлтэй улс цаагуура хөшгөний ард ингээд тохирцсон. Тэгээд нөгөө ийлт зөрчил гинт хэрэг байгаад байхад ягачгүй юм шиг гаргаад байгаа бол тэнд яхахгүй хүн эргэлзэхэр юм гарч байгаа шүү. А шийдвэр хөшгний ард гарч байгаа болохоор юу ярьж байгаад яаж хилцэж байгаад ямарч болох яаж гараад байгааг хүн мэдэхгүй болчихсон шүү. Одоо ингээд ил болохоор хин нь яаж одоо буруу харах хэвээр зүйлийг харахгүй байна, хэрэглэх хэвээр хуулийг хэрэглэхгүй байна, авч үнэлж үзэх хэвээр нотлох баримтыг үнэлж үзэхгүй тойрч гараад байна. Хин нь үннээс цугтаад байна. Хууль хэрэглээг одоо яг жигж шударгаар хэрэглэхгүй цугтах гэж оролдож байгаа ил юм төр чи бүгд харагдаж шүү дээ. Тэгэд зүгээр иргэд харахгүй энэ чи зөндөө хуулийнхаа хараад ийм юм дээр хуулийг ингэж хэрэглээд тахтаад энэ бол шууд машигч шүү дээ. Ашиг сонирхлын зөрчил үү шүү дээ. Яг нэг төр түмэн нүдтэй гэдэг шиг түмэн олон тэрнээс олон нүдтэй харах байхгүй. Тэгэхээр тийм шийдвэр гаргах боломжгүй болж эхэлж байгаа юм. Тийм шийдвэр гарах боломжгүй болонгот араар нь очиод нөгөө хин нэгэнд нөлөөлөх гэж оролдохгүй гоо та энэ бүх хүн харж байгаа юм дээр би яаж ингэж шийдвэр гаргах юм бэ? Уучлаарай хичнээн таньдаг байсан ч өөртөө бусдаараа бууц уушир шиг явъя гэнэ үсттэй хүмүүс ч. Хамгийн том авилгатай энэ тэмцэх юм дээр одоо шүүх болж ийн болохгүй байна гэдэг үсэн бол энийг ингэж нээж өгөөд бүгдээрээ юу болж байгааг харах боломжтой болоо.
эн чин тэгэхээр тэр нөгөө шудраг ёсны одоо үйлчлэл тэр хуульч нь өөрөө шудраг ёсыг тогтоох чиглэлдээд гарцсан институцууд биш үү? Тэр чинь яг тэр жамаараа ажиллах боломжтой байгаа. Ер нь тэр авилгатай тэмцэн гэдэг бол яг ийм бодлогоор цаад институттай тэмцхийг л жинхэнэ шатрын тэмцэл гэж байгаа. Түүнээс эндээс хулгай хийхэ болцоогоо ширээ хичтэй алгадаад тэ ширээ балбаад хүн загнаад бид нар эн чинь өөрчлөгдөхгүй шүү дээ. А өөрчлөн гэдэг чинь ардаа яг бодлоготойгоор хуулиуд гарч ийж тэр одоо залхаа хүн яаж залдахгүй залдах боломжгүй болгохыг л бодлогын төвчний шийдэл гэж байгаа юм. Одоо их хурлт байж байгаа энэ шийдвэрүүд гаргаж байгаа гэдэг чинь ардаа тэр гарцгүй болгож байгаа. Залдахгүй ч залдчихдаггүй. Тэгэхээр буруу бодолтой хүн зөв хийхээс өөр сонголт үлдээхгүй болгохыг хуульгийн штэ. Тэгээ саяын юу вэ яг энэ харахад жижигхэн өөрчлөлт юм шиг болж чинь суурээр айгүй том өөрчлөлт хийж байгаа юм. А зөндөө олон шүүгчдэг энэ чинь аварч гүн. Дараа нь тэгээд хин ч ирээд гомдоод ээ та одоо гээд ингэж ярих боломжгүй. Би өөр яах юм. Энэ чинь нээлттэй явж штэ. А тэгээ энэний хамгийн гол юм шүүгчд өөрсдөө бас би нөгөө дээч хөхөнтэй очиод уулзсач ингээд хаагаад энийг нээгээд өгөөч гэв. А өөртөө бас. Тий. Тэг тэд нар чинь хүн штэ бас. Банк ингээд балбуулаад хардуулаад суугаад байх. Тэгэд нээгээд өгчээ. Тэгэл энийг шууд барьж аваад зандаштар дараг тогтох сөрөн гişүүн уучрал гişүүн би энийг шууд санаачлал барьж аваад зүтгүүлээ гаргаж байгаа. Гэхмэт одоо ингээд жишээл би тэр төрийн өмчтэй ач нэгжүүлдэг юм шиг байна. Тийм би тэрэн дээр яг асуугаад байна. Энд чинь бас яг авилахтай. Ерөөсө бааз суур болчихсон шүү дээ төрийн өмч компаниуд одоо энэ дээр бол тийм л үү. Ийшээ очихын тулд одоо ямар их авилга авдаг вэ? Яг энэ дээр бол хит хитэн сонсголоор бол ил болсон. Тэгэхээр одоо ер нь цаашаа энэ төрийн өмчт компанид эдийн засагт эзлэх хувь хэмжээ, тоо давмгайлсан авилга одоо энэ хулгайн бас суур шалтгаан болж байгаа гэж асуудал яригдаад байна. Тийм шүү дээ. Одоо ингээл та би бүр гайхсан. Би энэ нүрсний хулгай гарна гэдгийг ч төсөөлөөгүй байх та. Нүрсний хулгай гарахаас 11 сарын өмнө төрийн өмчт аж ахуй нэгжүүдийг ахиж шинээр байгуулахгүй үүгээрээ зогсё. Би тэгээ энийн цөөлий, багасхи, бууруулъя гэж яриггүй штэ. Энэ дээр нь зогсоочиг гэтэл төрийн өмчт аж ахуй нэгжүүд ардаа мөнгөтэй, бяртай, нөлөөтэй дарга нарын томилгооны хүмүүс чинь дарга нартаа ороод ууш наатах ч л явж болохгүй шүүгээл ингээл ярьж байгаа. Тэгэд энэ дэр чинь маш их саад учруулж байгаа байхгүй. А эцсийн дүндээ яг энэ нэгээр дамжаа тэр хулгайн гэрээ, офтек гэрээ эднэр чинь хаана явж байна? Хувийн компани дээр очиж ямар хүн өөрөө өөрөөсөө хулгайлах биш, офтек гэрээ хийгээд өөрөөсөө хулгайлаад явна гэж байхгүй шүү дээ. Төрийн өмчийн компани дээр чинь бол энэ юмнууд чинь боломжтой. Одоо ингээд төрийн өмчийн ямар ч компаниг очиж шалгасан ийм зөрчлүүд гарна шүү дээ. Дүнс хүмүүс а энэ эрдэс донтлого дээр нь л юм байна. Бусд нь гайгүй ах тийм биш шүү. Хаанч яса хин нэгний хамаатан ямар нэг юм нийлүүлсэн л явж байгаа. Шалгаад үзэхэд бүгдийн тий. Тэгэн шүү дээ. Тэгэл одоо Улаанбаатар төмөр зам дээр л тэр залуугийн гэрээс Монгол улсын хүүхдийн мөнгөд хүрх хэмжээний мөнгө гарч байгаа үст. Хувийн компаниас биш шүү үст. Тэгээ ийм их мөнгө болцсны чинь юу нь сая би одоо энэ юуг тогтоолыг санаачлаад явж байхдаа арда судалгаа хийж нэг үндслэлийн заавал гаргаж ийж тогтоол өргөн барьж байгаа байхгүй. Тэгсэн тэрэн дээр чи ингээд аваад үзэхэд ингэж байгаа шьд. А манай дотоод эдийн бүтээгдэхүүн та бид нар чөлөө зах зээлийн эдийн засаг давмгайлсан хувийн салбар юу манлайлсан эдийн засгийн нийгэмд амьдарч яаж гэж бодоод байна шьд. Тэгсэн чи аль хэдийн бүр таны бодож байгаас 180 градус эргэцсэн явж байгаа байхгүй. Өнөөдөр дотоод эдийн бүтээгдэхүүн бид нар хувийн салбар 80% гизэлдэг гэж бодож байгаа ч хамгийн энгийн тооцоор 40% хоёр дахин багасцсан байгаа байхгүй 40. Тийм, тэгээд 60% нь төсөв төрийн өмчит компаниуд эзэлж байгаа. Тэгэд би тэрэн дээр нь өшөө энэ юу төрөл бүрийн аймаг орон нутгийн сангуудыг дөрөхгүй байгаа шүү. Би бүр танилцуулган дээр бичсэн. Энэ мэдээгч би оруулаагүй шүү. Оруулвал тэр 40 чинь өсөө багасаад өшөө багасаад 60 чинь нэмэгдэнэ гэсэн. Тэгэнгүүт тэрний дараа боловсролын зөвлөлийн сангийн асуудал хитэн тэр бүмийн асуудал гараад ирж байгаа үст. Тэгэхээр ингээд тооцогдохгүй байгаа хичнээн их мөнгө явж байна. Тэгээд төрийн тэр эдийн засгийн эзлэх хувь хэмжээ яаж нэмэгдсэнийг сая 30 жилээр аваад үзэхэд 92 оны би төсвийн зардлыг
2023 онд харьцуулж байгаа. 24 оныг хийгээгүй ш 24 оныг ч бүр их байгаа штэ. Тэгэхэд энэ 30 жилийн дотор нэмэгдсэн 1470 дахин байна. 2 дахин нэмэгдэнэ гэдэг чинь 100% штэ. 1470 дахин гэдэг чинь ховчлаад үзвэл 140 мянган хувь байхгүй. Таны төлөв 140 мянган хувьээр өссөн бол та нарын цалин, хөлс, ажиллах техник, тоног төхөөрөмж бүх юм чинь зүгээр төгсийн төгс болно үсттэй. Таны нэг дахин нэмэгдэхэд 2 дахин тий нэмэгдэхэд тэр жилдээ найр хин штэ. Тий штэ. Тэгэхэд эн чинь 1470 140 мянган хувь дараа нарын гарын үсгээр шийдэгдэж байгаа мөнгөний чинь хэмжээ ингээд нэмэгдсэн баг. Тийм учраас хүүхдүүд чинь Эрдэнэс таван толгойн жолооч болох юмсан гэдэг үүдэнд нь дарагнараар яриулж жолооч хийхэд дарагнараар яриулж очирлол тэнд орж нягтлан инженер юу бүгд арын хаалганы бол тэгээ тийм үйлдвэрлэлээс бид нар ямар үр ашиг яах вэ? Өнөөдөр бид нар баярлаад байгаач маргааш нүүрсний үн унахад хамгийн түрүү энэ төрийн өмчит компаниуд чинь шууд илгэрээ хэвт. Өнөөдөр нөхцөл бодит үн чил юм. Энийг өөрчлөх хэрэгтэй. Хувийн салбар би тэгээд энийн багсгийг гэвэл багсгийг гэвэл эдгээр бүр зогсооно гэж мэдээд би энэ дээрээ зогсоод өгөөч. Тэгээд цаашдаа хөгжүүл хувийн салбараа дэмжиж хөгжөөд эдийн засгаа тэлээд яваач. Тэгж энэ эзлэх хувь хэмжээ нь абсолют утгаараа хэвэндэ байсан ч эдийн засаг томрохлоор энэ хэмжээнд багсах боломжтой гэж ярьж хэвэл хэлэхгүй гэсэн. Мөнгө хүчтэй байх. Төрийн өмчит компани энэ сан энэ хоёр бол үнэхээр бүгдийн шалгаад үзэхэд бүгдээс нь маш их юм гарнаа л гэж байгаа. Тэгэхээр та өөрөө яг энэ дээр сонсголт дээрсэн сая та яг асуултуудыг ярьж штэ. Яг асуудал өмнөхийн өмнөхөн болов энийг ярьжсан. Босдрын зээлийн сан бол ганцхан сан штэ. Хичнээн сан Монгол улсад байгаа хүлээ тий. Тий штэ. Тий төрийн өмчит компаниуд яг сая ил болсон л Эрдэнэс төлөө болохоос биш. Бусад одоо энэ төрийн өмчит компаниуд байна. Шууд ойлгомжтой шүү дээ. Наад ажлаа болоод тийшээ ороочих гэж гэдэг юм уу. Тэгэхэр чин тэр цалин хамжаас сүйлэл бусад бүх зүйл нь ямар байгаа нь ойлгомжтой. Тэгээд цалин бол яг бодит хүн авч байгаа орлого байх. Тэрний цаана юу явагддгэ гэдэг нь бол үнэхээр л асуудалтай болж байна тийм. Одоо та ингээд боддоо бизнесуд улс төрд орох гээд байна гэв. Бизнес чинь мөнгө хаана нь тийшээ л явна шүү дээ. Бизнес чинь тийм. Мөнгө чинь хувийн салбарт байхгүй болсон баг. Ач холбогдолгүй болох хэмжээний жижиг болсон байж байгаа. Монгол улсын эдийн засаг өсөх одоо жишээл Америкийн эдийн засгийг ярих юм бол өсөх хэсэг нь юунаас шалтгаалах вэ гэхээр Google юм уу Facebook юм уу те Boeing юм уу тэр том компаниудын түүцдэр хөрөнгө оруулалт хаашаа явхаар байна. Тэр компаниудын нэгдэл салалт ямар merger and acquisition бүр тусдаа статистик байдгүй. Тэрэн дээр суурил тэр хувийн компаниудын хөрөнгө аль чиглэл рүүгээ урсж гэн аль салбарт хөрөнгө оруулалт нэмэгдэх гэж тэнд эрэлт хэрэгцээ бий болох гэж нэгэд ингээд явж идэг юм баггүй. Түүнээс цагаан ордонд дарга нар шийдээд байдаг ш. Тэд нар бол тодорхой төсвийн асуудал мэдээж төрийн том одоо жишээл батламалах гэрээ контрактууд гэдэг бол жижиг юм биш. Гэхдээ нийт хувийн салбартаа харьцуулаад үзэх юм бол жижиг байхгүй. Би одоо санаж байна Америкийн тэр юу Уитакер гэд том тэрвмтэн байдэн тэр юун дээр Давос дээр нэг уулзалтын үеэр хэлжсэн өөрийнх нь нах цагчийг чөлөө Америкийн юугаар худалдааны сай дээр тавь гэсэн чинь тэр үед Обамагийн гол зөвлөх мөнгөний босгож өгчсэн компани ажлынхын сонгуулийн компани ажлын том төлөөлөгч байгаа байхгүй. Тэгээд Хаят гэж зочд буудлын эзэд байхгүй тийм нэр. Тэгээд тэр сонголт ажилдаа ажиллаж исэн гээд эн чинь нөгөө сайт чи улс төрийн томилгоо юм чин худалдааны сайдын ажлыг санал болгосон чи үгүй гэсэн гэж. Тэгэд тэр үед хүмүүс гайхаа тэр уулзалтын үеэр та яагаад үгүй гэсэн бол гэсэн чи. Бид нар энэ татвартай холбоотой бүх бичиг баримтаа гаргаад энэ цагаан ордонд өгөөд энэ дээр нь дүгнэлт бид нар гаргаад тгээ дараа нь тэр томилгох ажил бол бидний ажилд саад болох маш их цаг үрсэн бичиг цаасны ажил бид нар тэрний өрөнд ажиллаа хийгээд явчих. Тэнд бид нарт хийх юм байхгүй. Гэсэн юм тэнд алга гэд. Эрүүл эдийн засагт юм байгаа. А тэгэхч манайд болохоор чинь яг л тэн мөнгө хувийн салбарт том банкнууд хөрөнгийн бирж дээр байж штэ. А манайд нөхцөл байдал чинь ингээд эсрэгээрээ ирэхэд байгаа учраас нэг тал руугаа орчиход байна. Тэгээ хувийн салбараа бид нар дэмжиж тэнд л өрсөлдөөн бий болно шүү дээ.
Даргын хамгаалтанд байгаа компаниуд хизээ ч өрсөлдөх чадвартай байхгүй. Хин нэгэн хажуугаас нь ховын компани өрсөлдөх гэж гараад ирвэл тэрийг нохоол өм хин төртөө өрсөлдөж дийлэх юм. Хүний эрхийн асуудал маш их тавигдах болсон. Бас нэг тодтогч ярих зүйл бол хүний одоо эрх хамгаалагч эрх зүйн байдлын тухай хууль бол батлагдсан. Та өөр би ягаад энэ хуулийг та санаачилсан ч бас учиртай байх гэж бодож байна. Та өөрөө бас гадаад харилцааны салбарт маш олон салбарт ажиллаж байсан. Ялангуяа энэ гадаад харилцаа, олон улсын харилцаа энэ дээр яг нөх хүний эрх талаасаа бол та бас маш олон орны туршлага энэ зүйл дээр бол гадны нэр хүндтэй маш олон хүмүүстэй уулзаж байсан учраас энэ дээр бол илүү ойлголттой, илүү мэдрэмжтэй хэвшиж нэг санаачилсан юм л гэж бодож байна. Магадгүй ягдгүй хамгийн анх би дөнгөж оюутан болол төгсч ирэл эн том дарга нарт орчуулах хийдэг байлаа. Очроот ерөнхийлөгч Асраа ерөнхийсэд гээл дөнгөж төгсч ирсэн хөлтөл орчуулах хийгэлгүүдг ус. Тэгэхэд Мэри Робинсон гээд Ирландийн одоо ерөнхийлөгч байсан баха Мэри Робинсон. Мэри Робинсон дараа нь хүний эрхийн хорооны нүбийн дарга болчоод Монголд айлчилж ирсэн. Тэгээ би Монголд айлчлахад нь хүний эрхийн комиссийн дарга болчоо. Тэгээд Монголд айлчлахад нь би энд орчуулга хийж байхгүй. Тэгээд Мэри Робинсоныг дагаад зөндөө болон тэр үеийн одоо ганц судаг эднэрээр ороод яг энэ хүний эрхийн нөхцөл байдлыг танилцаад явж байхад нь би анх оролцоод тийм зөндөө болон бичиг баримтуудыг өөрөө орчуулж өгөөд явж исэн байхгүй. Тэгэл тэрнээс хойш энэ хүний эрхийн асуудал дээр бол бид нар үнэхээр анхаарах болно. Амьдрал дээр тэр үеийн одоо 90-ийн оны ганц судаг эднэр чинь нөхцөл байдал ямар байгаа вэ? Нүдэрэ харж исэн байхгүй. Төхөө манай улс чи ийм байд юм ба шүү дээ. Энд дэр анхаарах хэрэгтэй юм байна. Тэгээ нөгөө хүн чинь өөрийнхөө айлчлалынхаа дараа дүгнэлт эднэрийг ингээл гаргаж хахаа тэрэн дээр нь би орчуулга эднэр энэ хийж өгвөл үндсэн баримтуудын тэн дээр нь ажиллаж исэн байхгүй. Тэгээ тэр үеэс би за энэ дээр бол анхаарах хэрэгтэй юм байна. А тэрний дараа 2008 он 7 сарын 1 болоход би тэн дээр бол юу гадаад замны төрийн нэр юм байсан. Нэг юм их хатуу ойлгож авсан. Манайд бас хүний эрх гэдэг бол бид нар айгүй арчилсан орн гэж бодсон байгаа ч гэсэн энэ дээр хийх юм айгүй их байгаа юм байна. Энийг ингээд энэ ойлголцол бүрэн жигд төрийн хүмүүсийн ялангуяа хууль хяналтын байгууллагын хүмүүсийн толгойдөө гүцэд суугаагүй байгаа учраас нөгөө талаас иргэдийн толгойдөө ч гүцэд суугаагүй байгаа учраас энэ дээр асуудал гарч шүү. Тэгээ энэ дээр гадаа зам бол нөгөө олон улстай харилцаж байгаа олон улсын хамгийн сайн жишгүүдийг хамгийн түрүү мэдэрч байгаа институцийн хувьд бол манлайлал хийж ажиллах хэрэгтэй юм байна гэдэг. Би тэгээ 2008 онд гадаа замны эрх зүйн газар дээр хүний эрхийн нэгж гэдгийг байгуулж ирсэн. Шинэ газар байгуулах гэхлээр төсөв үйл батлагдсан газар нэгж хөдөлгөж болохгүй. Тэгэхээр тэн дээр нэгж байгуулагдсан. Одоо болтол тэр нэгж манай эрх зүйн газар дээр байдیں۔ Гадаад ямд анхудаа тэр хүний эрхийн нэгж байгуулагдаад одоо болтол явж байна. Тэгээд тэр дараа нь энэ хүний эрхийг хамгаалагчийн тухай хуулийг хүний эрхийн комиссийн надад орж ирээд за та яг энийг бол аваад явах хэрэгтэй байна. Тэгээ оруулж ирж. Тэгэхэд хүний эрхийн тэр хамгаалагчийн тухай хуулийг оруулж ирэхэд намагч хүмүүс шоолоод наад хуулиа татаж өг Монгол шиг хүний эрх төгс төгөлдөр орон алга байна. Бүр сонны тэргүүн нүрэн дээр бичиж байгаа шүү дээ. Монголд хүний эрх ихтнүүлэхээс багтаагүй эднэр гээл. Тэник хууль оруулж ирлээ татаж аваагүй. Бид үгүй би татаж авахгүй гэд гүрийж хагаад их хурл руу өргөн барьаа явсан. Зандан шатар дараа тэр үедээ л харин наадах чинь бол зүв хууль шүү гэд дэмжиж энэ хууль гарсан. За энэнээс хойш бол харин өстө хүний эрхийн асуудал бол манай их хурл бол хүний эрхийн асуудлыг хамгийн их ярьдаг болсон. Бүх гишүүд энэ дээр онцгой анхаарал хандуулдаг болсон. Ийм юу байлаа. Тэгээ хүний эрхтэй холбогдсон айгүй болсон хууль тогтоомжууд бид нар бол бас гаргаж өглөө шүү. Тэгээ хүний эрхийн түгээмэл тунхаглалын тэгш ойн жил бид нар тусгай хүндэтгэлийн хурал хийлээ шүү. Ер нь дэлхийн парламентуудын төвхөд манайх бараг анхных нь охоо яг ингэж хийсэн. Бид нарыг айгүй эрхэм одоо энийг ингээ хүний эрхийн тунхлал гэхэлэр хаа холын нүбүүд батлагдсан тунхлал гэж бодоод байх шиг байна. Та өнөөдөр надаас дуртай асуултаа асуугаад энд ингээд их хурлын гишүүдтэй та ярилцлага хийгээ хил амын сугалчих гээд юу дуртайгаа асуух боломж чинь тэр тунхлалаас ихтэй байхгүй. Энд чинь өнөөдөр манай үндсэн хуулинд ороод ирсэн үгээ хэлэх хэвлэл нийтлэх эрхчлөө эднэр гэдэг чинь тэндээс өнөөдөр үндсэн хуулинд ороод ирсэн байгаа зүйл үү. Бид нар өнөөдөр
тэрийг зүгээр хэрэгжилж байгаа биш, тэрийгээр амьдрж байгаа хөөхгүй. Тэгээ тэрийг ингээд бид нар их хурл тэн дээр тусгайлан чуулган хийнэ гэдэг чинь төрийн бусад бүх байгууллагуудаа дээрээсээ доошо бүх байгууллагуудад та нар хүний ажлыг чирэгдүүлвэ. Бид нар энд хүний эрхтэр ач холбогдол өгч шүү. Өөрөгдөл бичиг цаас аваад ирэхэд нь ямар ч үнэлгээгээр дараал хариу өгөхгүй. Энэ чинь бүгд хүний эрхийн зөрчил баг. Мэдхгүй байх хүмүүстэй. Аа, тэгэхээр тэр эрхээ шаардаж сурах хэрэгтэй. Энийг чинь бүгдээрээ бас ойлгож авах хэрэгтэй баг. За, хүний эрхийн асуудлыг эцлээ таны айсаг санаач ачаасан хуулийн талаар нэг нэгэн тийм ярьсныг бол хүний үрх гээл тэгэхээр хүн эрүүл аюулгүй орчинд амьдрах хэрэгтэй гэж хэлсэн л дээ. Тэгэхээр амьсгалж байгаа агаар ямар байна ч гэдэг юм асуудлууд байна. За, замын төгжрэлд орж ийн гэс үнэхээр бас зөрчигдж байгаа асуудлууд байна. Энд чинь бол нүдэн дээр байна. А, хүний эрхээ одоо зөрчил мэддэхгүй байгаа зүйлүүч шүү дээ. Нэрээ миний эрх зөрчилдөд байгаа гэдгийг бас та сайн тодтогч ярьлаа. Тэгээд таны бас нэг зүйл утааны одоо сонсголыг зохион байгуулсан зэрэг. Тэгэхээр утаа бол бас нэг хэсэг бол арилсан. Бас нэг 2 жил 3 жил арилаад үнэхээр харагдах байдал бол их сайхан мэс. Эргэл утааны асуудал зөвхөлтлөө. Энэ бол бас л анхаарал татсан асуудал. Яа харахгүй хүний амьсгалах эрүүл аюулгүй ажил амьдрах гэж хэлээ гэж байна. Тэгээ энэ утааны сонсголыг хий гэдэг санаачлагыг яагаар гаргасан гэхээр бид нар чинь утааг болчихлоо ахаа утаа гарахгүй юм шиг марцдаг байхгүй. Тэгэл сүлдээ наадам ортол юм утаатай мантай наадмаа бөхөө морио яриад яваад гэж. Тэгээ би үгүй утаа чинь дараа хүүхтэн болон буцаал гарна. Одоо бид нар энийг ярмаар байна. Тэгээ тэрийг бид санаачлаад нөгөө утааны сонсгол хийгээ хүний эрхийн дэд торонд сул гишүүн багта би асуудал тавьсан юм. Нилээд гишүүдтэй хамт. Тэгээ тэр утааны сонсгол хий гэдэг санал тавихын цааш шалтгаан юунд байсан гэхээр хөрөлсөх ерөнхийлөгчийн ерөнхий сайд байх үед бол энэ утааны асуудал чинь утаа арилсан байхгүй. Эд бид нар бүгдээрээ мэдэрсэн шүү дээ. Тэгсэн чинь тэр дараа нь утаа буцаад гараад ирж байгаа хөөх. Тэгээ би гайхаад байгаа юм нь нүүрсээ авдаг газраасаа л авч байгаа. Нөгөө л нүүрс. Тэр үйлдвэрт нөгөө ажилтг хүмүүс л ажиллаж байгаа. Өөр хүн ажиллаагүй шүү дээ. Нөгөө суур машинууд нь байдгаараа л байж байгаа бах. Миний одоо ойлгож байгаагаар. Тэгэхээр юу нь болохоо болчоод тэр үйлдвэрлж исэн нүүрс өнөөдөр биш болчиход байгаа юм. Энийг олж мэдмээр байна гэж тэр сонсголыг санаачилсан байхгүй юу. Тэгээд тэр сонсгол хийхгүй нэлээд удаж байгаа сая нөгөө нүүрсний том сонсголын үеэр хамт энийг хамтдаад хийцэн инхээр сайд. За, тэгээд энэ сонсголыг хийх үеэр бол мэдээж яг илэрч гарсан юм нь юу гэхээр утаатай тэмцэн утааг ялна гэж ярьчаа утаа ялаагүй байж утаа арилаагүй багтл энэ үйлдвэрийнхэн одоо тэр санхүүжилт мөнгө цаасаа бэбинэ удирдлагууд нь шагнаал урамшуулаад явцсан мөнгө цаасаа өргүү зарцуулсан зөндөө асуудал гарч ирж байлаа шүү дээ. Ийм зүй бос олон юм гарч ирсэн. Гэхдээ би нэг харамсан юм. Ингээ манайхан тэр мөнгөний асуудал гарч ирээ сенсац гараад ирэнгүүт тэрлүүл анхаараа явчих жоо. Тэр зөв. Тэн дээр тэр буруу хийсэн хүмүүстэй хариуцлага энэ тэрэ тооцох хэвээр. Гэхдээ чил миний илүү анхаарад байгаа юм. За, энийг бол тэр хуулийн нэлтийн байгууллагууд шийдэж байна. А, энд утаа яагаад гараад байна вэ? Тэгэхээр тэр технологийн ямар нэгэн асуудал байна гэж би хараад байгаа байхгүй. Тэгэ энэ рүү нь бол нэг тэгж яриа өрнөөгүй л дээ. А, тэрлүү бол бид нар нэлээд бас анхаарах хэрэгтэй юм. Яагаад энэ яагдвал ахиал тэр хүмүүсийг шийтгэлээч тэр технологид асуудал байгаа бол утаа байж л байна. Бидний гол зорилго чинь утаагаа арилгах гэдэг нь шүү дээ. Тэгэхээр тэр технологи дээр нь ямар асуудал гарч байгаа юм бэ гэдгийг л би мэдмээр байна. Тэгжээж арилж тэхэд болсон бол одоо ч болох хэвээр. Тэр юу дутаад байгаа юм гэдгийг л мэдмээр байна. Тэрэн дээр бол хариулт байхгүй байгаа байхгүй. Бас нэг яриад байгаа зүйл иргэдийн амнаас эрүүлэндийн асуудлаас мөнгө хэмдэггүй юм аа гэдэг асуудлыг таньд ярьдаг шүү дээ. Энэ бол яа харахгүй хэмнэх юм байвал хэмлэгүү яах вэ? Гэхдээ иргэдийн амнаас эрүүлэнд бол өөршөвдэй гэж асуудал гэдэг шүү дээ. Тий, яг нөгөө үерийн асуудлыг би сөхөж ярьж байхад яг ингэж ярьжсэн. Юу нөгөө Скватер дүрэг дээр иргэдийн хамгийн их тавьдаг юм энэ үерийн асуудал байхгүй юу? Тэгэл одоо манай хойд хороод орчин үер болохлээр
ерөөсөл айл руу ус ороод ирдэг. Тэгэхээр тэнд далан шуудаа барих шаардлага бол үтхээр их ус. Гэтэ урд нь энд харцгүй хуурай жилүүдэд үер боллоо гэхэд нэг хэд хэдэнгийн асуудал болоод тэгэл татрал явчихдаг. Тэр үедээ одоо жорлон урслаа энэ төрэгэл бүгдээрээ цэрвжсэн бол дараа нь тэгэл намчглаар намчаад байдаг юм. А би бол 2021 оноос 2022 он гэл шуфтан энэ үер болно шүү. Хоёр голын хөндөд ус энэ хөрсөнд ханчаад байна. Тэгэхээр боруу туслахад л үер болно шүү. Энэ тийм учраас голын ус дандаа ийм цатглан хандсан байдаг байдаг болчлоо. Түүнээс би одоо жишээл байгаль орчны сайд хийж хахад туул голын ус чинь 8 сар татрах гэдэг байсан байхгүй. Тэгээ 4-5 сард бүр татарчих гэдэг байсан. Тэгтэл одоо бол юу н тэр татрах тухай асуудал байхгүй болчиход байна шүү дээ. Байнгын бидний ойлголтоор байнгын үертэй юм шиг ердийн нөхцөл нь байдаг болчиход байна. Тэгээ би тийм учраас үер болно гэх 2 жилийн өмнөөс ярьсан. Дараа нь яг нөгөө юуны хэмнэлтийн хувьгээд оруулж ирэхэд нөгөө иргэд дарга нар өөрсдөөсөө хэмнээ гэд гадаа годомжин чагсаад эхэлсэн. Ордонд тэгэнгүүт улс төрчид мэдээж годомжин хүмүүс хэмнэ гэж яхад хэмнэнэ гэе хэмнэлтийн хувьд оруулж ирэхэд би ганцаараагүй хэмнүүл яг дарга нар өөрсдөөсөө хэмнэ. Түүнээс бол хэмнжээн гэд энэ бусад ард иргэдийн амьдралд хүрэх тэрсээ чиглэсэн олон нийтийн эрх ашгийг хангахад чиглэсэн дэд бүтэц бүтээн байгуулалтаас мөнгө татаж болохгүй шүү гэд яг их хурлын одоо банкны орооны хурл дээр би бүр энэ асуудлыг онцгойлон яриа суучихс. Тэгээд зөндөө сэтгэлч дараа нь орж ирэв. Та чи юу ирээд энэ гудамжинд хэмнэ гэд улс төрчид хэмнэн гэж хадаа ганцаараа ийм үед хэмндгүү маа гэд яриад байдаг чинь. Таны наад рейтинг гэдэг чи юу болох юм бэ? Тэгээд би тэр эн чи рейтингийн тухай асуудал биш байхгүй юу? Эн чин үер болов яах юм бэл гэдэг асуудал ярьж байна. Тэгээд тавиад өгөөч энэ дээр мөнгө тавьж өгөөч гэж нэлээд шахажсэн. Дараа нь тэгээд 2023 онд үер болж байгаа үсттэй. Тэгтээ болохдоо манайх чинь хууч нэг жилд нэг том үер одоо хичнээн 10 жилд нэг удаа болохдоо нэг том үер л болдог байсан бол 82 он 60 хэдэн онд болж исэн байгаа шүү дээ. Тэгэхээр сая 23 онд чинь 102 үер болчихж байгаа үсттэй. Тэгэхээр нөхцөлөд айгүй өөр болсон баг. Тэгээ энийг харин тэгж шахсаар байгаад сая бол тэр үерийн дараа бол юу үерийн энэ 70 эднэр барих асуудал бол нийслэл рүү бүрэн шилжлээ. Хуучин бол дэд бүтцийн биш юу барилгын яам, сангийн яам, байгаль орчны яам, нийслэлийн засаг даргын хооронд энэ асуудал ингээ эзэнгөө орхигдоод байдаг ус. Одоо бол нийслэл рүү бүрөө өгчлээ. Би тэр яг энийг шийдэж явах хурал дээр их хурлын нэгдсэн чуулган дээр бас хотынханд хэлжсэн. За одоо эзэнтэй болсон. Би танараас одоо бол салахгүй шүү. Би үр дүнгээ авч ажил сална. За энийг бити мартаараа гэж хэлжсэн. Тэгээд эзэнтэй болохын үр дүн сая бол гарлаа би тэгж харж байгаа. Юу гэвэл сая шар усны үер боллоо шүү дээ. Хойгуур. Тэгээд шар усны үер бол энэ жил бол их болсон. А гэхдээ их болохдоо тэрнээс өмнө нөгөө нийслэл чинь мөс нүүлгээ зөөгд ихэлсэн шүү дээ. Тэнгөт голын хөндөд чөлөөлөгдөөд тийшээ нөгөө шар усны үер чинь бүх хэмжээ нь ингээд ороод хамаагүй багасчихж байгаа байхгүй юу? Тихэт л их байсан. Хэрв мөсийг чөлөөлөгөө байсан бол энэ шар усны үер одоо энэ сая Оросд шар усны үер чи айхтар боллоо шүү дээ. Яг ийм болох байсан байх. Тэгэхээр эзэнтэй болно гэдэг өөрчлөлт авчирж байгаа байхгүй юу? Сая хэдхэн өдрийн өмнө хар тамхины асуудлыг Монгол улсын заа хурдлаар бололцлыг энэ хар тэмхний асуудал бол үнэхээр харангад элдэж байна. Бид нар бол харах хэстэй гэдэг асуудлуудыг энэ дэр таваас тавьж ирсэн л да. Хуучин сайжчихсан дэржсэн. Тэгэхээр ер нь Монгол улс за хар тэмхний одоо хэрэг тухайн үед бол 1-2 гардаг байсан. Өнөөдөр одоо нөхцөл байдал ямар байна гэдэг ийм асуудлуудыг бас тавьжсэн шүү дээ. Харин сая одоо Коломбогийн тэр төлөлгөөгээд байгуулгын өрөөнд 21 он гишүүн орноос 18 нь энэ дээр чухалтлаа. Тэгээд тэр үеэр бол яг Монгол улс өөрийнхөө энэ хар тамхины чиглэлээр цаашд барьж ажиллах төлөвлөгөө, стратеги, тактика танилцуулж ярьж байлаа. Тэгээд хуульчин яамнаас энийг хийхэд намайг бас ороод нэг хурал дээр нь юу чиглүүлэгч хийж өгөөд оролцоод өгөөч гэдээ би орж ажилласан. Тэгээд энэ дээр нөгөө манай улсын одоо шинээр барьж байгаа юу бол гэр бүл одоо суурилсан
энтэй тэмцэх бодлогыг явуулъя гэдэг. Энэ бол айгүй зөв шинэ хандлага гарч ирж байна. Хуучин ч нөгөө манай улсад харьцангуй социализмын үед бол бүр байхгүйгээд үцдсэн. Үнэ эрг дээр бас байсан л байгаа шүү дээ. Огт тэрэнгүй орон гэж байхгүй байхгүй. Тэгэхээр тэр нь статистикт ордог. Нөгөө үзэл сурталаараа манайх бол тийм юм байхгүйгээд ингээд зарлцсан тохиолдол байж исэн байгаа байхгүй. Гэхдээ мэдээж энэ одоогийн байгаа хэмжээнд бол бүр огт байгаагүй л дээ тэр үе. Тийм учраас манайх одоо ингээд энэ харт амхтай тэмцэх, мансууруулах бодис сэтгцэд нөлөөт одоо бодисуудтай тэмцэх гэрээ конвенцуд 61 оноос 81 он тэгээд юу 2000 он авцаа эднэр юу 1998 онд байна уу гэрээ конвенцуд олон улсын төвшөнд байгуулагдаад явж исэн байхад манайх тэрэнд нэгэнд нь ч ороогүй явж исэн байхгүй. Тэгээд 2002 оноос бид нар тэр хуулийг юу энтэй холбогдсон хуулиа гаргаж ирээл сүүлд энэ гэрээ конвенц руу орж ирж байгаа. Тэгэхээр манай энтэй тэмцэх тэмцэл яг төр хариуцлага хүлээгээд ийм асуудал байна гэж тооцоод бодлоготойгоор энэ асуудалтайгаа нүүр тулсан түүх бол 20-р жилийн түүх байгаа юм. Дэлхийн хэдэн зуун жилийн түүхтэй байдаг. Бид нарт энэ дэр шинхэн байгаа юм байна. Харин энэ хугацаанд тэгэхээр бид нар гадны энэ туршлагуудаас мэдээлэл авч солилцоод богино хугацаанд цагийг дөтлөж тэр хэрэгжүүлжсэн бусад орнуудын бүх системүүдийг ийшээ оруулж ирэх хэрэгцээтэй байгаа даа. А тэгээ энэ рүү гэр бүлийг оруулж ирэх юм айгүй ач холбогдлын юм гэхээр анхгүй л ингээл энэ бол цагдаагийн асуудал. Хууль хяналтын байгууллагын нэгэл. А тэгтэл чи сүултээ энэ чи төрийн бас байгууллагуудыг татаж оруулахгүй бол болохгүй юм байна. Хүмүүст энийг ойлгуулах хэрэгтэй юм байна. Сүултээ хөө эн чин хүүхдүүд эн чин татагдаад эхэлсэн байна. Сургууль багш нарын асуудал бол чинь багш нар энд танил мэдүүлэх юм явуулж явах хэрэгтэй юм байна гэж явжсэн бол одоо гэр бүл болол ирж шүү дээ. Ягаад гэвэл эцэг эхчүүд нь хүүхдүүдэд ийм асуудал байгааг ил тод ярьж хэлж өгж явахгүй бол дан энэ ягаад ийшээ татагдж ороод байна гэж шалтгаануудыг гаргахад мэдээлэлгүй байх. Буруу хүний нөлөөнд орох гэдгээр нөгөө урчлан сэргийлэхэд хингийн хүн чинь хэлхээс нааш цаас чичгээс нааш гэдэг шиг тэр хүүхдүүд чи хэлэл өгөхөд айгүй олон хүүхдийг урчлан сэргийлж болохоор байгаа юм. А хэлэхгүй гэр бүлийн хүрээнч гэсэн энийг анхаарахгүй яваад байхлаар зан ойрт нь өөрчлөлт орох буруу хүмүүстэй нийлцсэн тэрний нөлөөнд автсан байгаад байх эрсдэл байгаа даа. Тэгээ энэ дээр бол тийм шинэ хандлага болзуу юм боловсруулаад оруулж ирж байгаа юм байна лээ. Энэ бол айгүй зөв. Гадныхан ч гэсэн энэ бол хамгийн одоо сүүлийн үед ингээд нэвтрүүлж байгаа зөв арга хэрэгсэл гэж. Би одоо сэтгүүлч ажиллал таныг яг гадаад харилцан төрийн нэрийн бичгэнд дарга. За сайд байхад бол яг энэ чиглэлээр бол яг гадаад харилцааны чиглэлээр бол маш олон яриа зэр авчихсан. Таныг яг энэ гадаад харилцаа харж чадахд бол одоо бас гадны олон том зочид иржсэн бас нэг товчхон дуртай төлөөс байх юм болов уу гэж бодлоо тийм. Оо одоо Монгол улсын нээлттэй олон тулгуурт гадаад бодлого явуулдаг болсноос хойш манай одоо тэгээд манай бодлого чинь залгамж чанартай. Тэгээ энэ хугацаанд бол бид нар дэлхийтэй маш сайн харьцаж эхэллээ шүү. Манай гадаад бодлогын үзлээр чи угаасаа өөрө хоёр хөрштэйгээ нэгдүгээрт нэг сайн харилцаатай байх хэвээр. Аа тэгээд гуравдагч хөршийн бодлогыг бид нар нэвтрүүлж эхэлсэн шүү дээ. Тэгээд гуравдагч хөршийн бодлогыг бол бүр 90-аад оноос гадаад бодлогын үзэл баримтлалыг боловсруулж байхдаа энэ үзэл баримтлал бол шингэсэн байсан. Аа яг үгээрээ томьёологдож ордог нь бол 2011 он байна уу. Энэ гадаад бодлогын үзэл баримтлалыг шинчлээд юу тодтгсан өөрчлөлтүүд хийсэн. Жишээлбэл 92 онд терроризмын асуудал байгаагүй тэрийг оруулж өгсөн тий. Гэхмэт энэ юмнуудыг ингээ хийхэд яг гуравдагч хөршийн бодлого гэдэг үгээрээ тэхэд орж ирсэн. А өмнө нь бол тэгж бичгээр гадаад бодлогын үзлээр шингээгүүч гэсэн үзэл санаа нь бол явж исэн. Тэгээ энэ нь бол одоо институтчлэгдэнэ гэсэн үг шүү дээ. Өөрөөр хэлбэл одоо дэвшиж хөгжиж гэнэ гэсэн үг байхгүй. Залгам чанараа хадгалаад тэгтээ шинэ үеийнхээ шин хэмжигдэхүүнүүдийг өөрийнхөө гадаад бодлогын үзэл өртөлд оруулсан гэсэн үг. Тэгээ тэр гуравдагч хөршийн бодлого бол бүр бичигдэж орж ирж байгаа юм. Тэрийг бол яг ингээд энэ үгээр нь бичих юуг бол би жишээлбэл тэр үед айгүй том өөрчлөлт ийм гэхэд би ингэж өөрчилж болохгүй. Энэ гадаад бодлогын үзэл өртөлд айгүй чухал. Харин тодтгох шаардлага хэрэгцээ байгаа. Энэ тодтглыг хийх ёстой гэдэг нь жишээл яг энэ гуравдагч хөршийн асуудлыг томьёолоор нь оруулж ирсэн. Урд нь бол Эрдэнэ чулуун сайд яг энийг томьёолоор нь гадаад бодлогын үзэл өртөлд оруулахгүйгээр энэний юуг одоо концепцийг
юу болсруулалт бичгээр боолгож ирсэн. Гэтэ үзэл өрнөлтөд ороагүй байсан байхгүй. Тэгэхэд үзэл өрнөлтөд бол 11 оноос орсон. Тэрнээс гадна жишээлбэл одоо соёлын дипломаци буюу одоо Асаширо авраг эднэр чинь Японд очиод хідэн 10 дипломатын хийх ажлыг ганцаараа хийгээд танилцчих байгаа байхгүй. Монгол гэдэг үгийг 120 сая японод бүгд мэддэг болтол сурталчилж байгаа байхгүй. Тэгээ энэ бол гадаад бодлогын зөөлөн хүчний бодлого айгүй зөв механизм юм байна гэх. Тэгээд жишээлбэл тэрийг юунд би бол өөрөө яг санаачлагаар оруулж ирсэн. Соёл урлаг спорт техник нэрүүгээ бол ер нь оруулж игээ гэх. Гэхмэд тэгээд энэ үүднээсээ манай гадаад бодлогын үзэл өрнөлт бол ийм залгамж чанартай, дэлхийтэй нээлттэй харилцсан бодлогын нэр баггүй нээлттэй олон тулгуурт бодлоготой явна гэх. Тэгээд одоо монголчин бол олон л зочин төлөөлөгч ирж ирсэн ш түрийн маш олон тэргүүнүүд ирж ирсэн гадагшаач айлчлалууд нэлээд явагдаж ирсэн. За олон улсын харилцан. За тэгээ бид нар бас ярьсан хугацаа өндөр таныг би байгууллагын сайдаар ажиллаж байхад бол бас нэг төслүүд байлаа л да. Менжин төгшүүлээ. За тэгээд олон төслүүд байлаа л да. Бас байгууллагын сайдаар ажиллаж байхтаа бол бас одоо бол яг баригдагдсан фонд тухайч гэдэг юм уу олон төслүүд байсан. Тэгэхээр яг тухайн салбартаа ажиллаж байхдаа бол бас нэг тодтогдох зүйлүүдийг одоо ингээд хийжээ, ийм хэрэгжүүлжээ гэдэг ажлуудын талаар товчлуулж. Юу, байгууллагын сайд байхад бол миний гол хийсэн юм их ингийн товчоор хэлэхэд бол ганц үг сайд ч гэсэн би ганц үг сайдаас ажиллаа авч ирсэн. Ганц үг сайд надаа яг өөрөө хэлжсэн байхгүй. Манай өгөн салбар айгүй шинжлэх ухааны салбар. Тэгтээ төсвийн үлдгдлээр санхүүждэг нь харамсалтай. Өөрөөр бусад бүх яамнууд төсөө хуваарлаж аваад үлдсэн байгаль орчны яамнд л ирж ногдож штэ. Энэний дараа бол байгаль орчны асуудал бол манай Монголын эдийн засгийн хөгжлийн дараа орох хоёр дахь асуудал болсон. Хэрвээ та санаж бол 2012 онд Монгол Ардын нам сонгуулийн мөрийн хөтөлбөрөөр дэвшүүлэхдээ нэгдүгээр асуудал эдийн засгийн хөгжил, хоёрдугаар асуудал байгаль орчны асуудал гэж орж ирсэн байхгүй. Энд чи одоо Монголын улс төрийн гол хүчнүүд хоёр гол хүчний нэг нь л гэхэд өөрийнхөө ач холбогдлоор байгаль орчныг шууд хоёрт тавьж штэ. Тэгээд дараа нь би оюун сайдад юугаа өгөөд гарахад тэр нэг шин засгийн газар байгуулагдчих чинь эн чинь чиглэлийн яам, салбарын яамаас бодлогын яам болж хувирсан байхгүй. Тэгээд тэр бодлогын би тэгээд би чиглэлийн яамны хаалгаар орж ирээд бодлогын яамны хаалгаар гарч байгаадаа баяртай байна гэж л орчихсон. Тэгэхээр байгаль орчны асуудал бол одоо гол Монгол улсын хөгжлийн үзэл баримтлалын суурь хэсэг нь болж нэрэл тогтвортой хөгжил гэж яриад байгаа. Энд байгаль орчин байхгүй бол хүн энд амьдрах боломжгүй болно гэсэн үг шүү дээ. Тэгэхээр эн чинь амьдрах, эс амьдрахын тухайн асуудал байгаа үү гэдэг. Тэгэхээр энэ бол үнэхээр гол одоо бодлогын асуудал байх хэрэгтэй. Миний өшөө нэг хийжсэн мэдээж хэрэгтэй тэнд одоо өнөөдөр хэрэгжиж байгаа байгаль орчны хөвлөлт чинь яг миний үед багцаараа ороод нэг ч хууль гээхдэггүй багцаараа гарч ирсэн. Ихэнх багцаараа орсон хуулиуч нь зарим нь дундаас үлдчихдэг байхгүй юу? Их хурлын босгоо давахгүй давахгүй үлдээ явчих юм уу гэдэг. Тэгэхэд багцаараа ороод багцаараа гарсан бүгд. Тэгээд тэр нөгөө бохирдуулагч нь төлнө гэдэг зарчим чи одоо өнөөдөр усны хуульмөд бүх юмд чи энэ ингээд шингэцэн явж байгаа. Хэрэгжил. Тэгээд зайсангийн одоо газрыг нэг ч квадрат метр газар хинт ч өгөхгүйгээд зайсд газар олголтыг би бүрэн зогсоочиж байсан. Миний дараа оюун сайд яг тэрийг үргэлжлүүлээд явж байсан. Тэгэхэд би олон дайстай болсон. Ягаад гэвэл тэр чинь жинхэнэ том мөнгөний, жинхэнэ том эрх мэдлийн асуудал шүү дээ. Тэгэхээр тэрэн дээр ингээд аваачаад хаачна гэдэг бол олон л асуудал өөртөө дагуулж байсан. Тэр минжний юу ч юм бол яг ингээд нго туулгал тасардаг байх уу юу байхгүй юу? Тэгээ тэр үед бол нэр энэ голын хөндийг цэвэршүүлэх эко орчны сэргээхэд тэр экологик сэргээхэд экологиг өөрөө л дайчлах хэрэгтэй юм бол тэгэд минж бол хамгийн гол одоо гол усны экологиг манжидаг одоо санитар юм байл л дээ совлогч юм чинь гэсэн үг шүү дээ. Тэгээ тэр одоо тэр цэвэр байдлын анхаарч идэг тэр цэвэр байдалд нь айгүй их нөлөөлж идэг экологийн нөлөөтэй амтан байгаа хөөхгүй тийм бид нар буцаагаад тэрийг сэргээгээд
нутагшуулж ийсэн. Тэгээ тэр төсөл бол одоо айгүй амжилттай явж байгаа юм байна. Барилга утаагийн сайдаар бас тодорхой хугацаанд ажиллаж байна. Аа, барилга утаагийн сайдаар ажиллаж байхад одоо жишээлбэл энэ төрөөсөн орон сууцны хөтөлбөр гэдэг чинь анх удаа Монгол Улсын төвхөнд батлагдчихсан. Ипотекийн зээлийн юу нөгөө 30% урчлагааны 20%, өөрөөр хэлбэл тэр 30-ийнхаа 60%-ийг төр баталгаа гаргаад тэгээд тэр одоо 30-ийн 20% нь баталгаа гаргачихлаа, үлдсэн 10% л яг иргэд мөнгөө төлж байгаад юу байра авдаг болох энэ тогтолцоог нэвтрүүлээ гэ. Тэгээд би маш их хямралтай мөнгөгүй амаргүй юу шээ. Тэгэхэд нөөцийн гаргаад энийг гоогн шидэж өгөөд явжсэн. Дараа нь тэгээд Монгол Ардын намын сайдын юу шийдвэргээд энийг болж исэн билээ. Гэхдээ амьдрал өөрөө үнэн дээр л тогтдог байхгүй. Төр тэрийг болоход ховын компаниуд аваад хэрэгжүүлээд явсан юм билээ. Яг л угс зөв тогтолцоо өөрөө зөв тогтолцоогоор өөрөө явчиж байгаа байхгүй. Тухайн үед буян тухай нэг төсөл хэрэгжээд буян тухай хоёр төсөл хэрэгжээгүй байсан. Тэгээд нөгөө барилга хөдөлгөх хөрөнгийн салбарын яг хямрал тулаад ирсэн байсан болохоор юун шин хороол барих тухай асуудал яригдчих үед би Тоскиг дэмжиэд гадны зээл төсөлмжийн буднарт хятард улстай ярьж байгаа зээл төсөлмжийн юмнуудыг шийдэж агаад хөнгөлтэй зээл эднэр юм. Тэгээд буян тухай хоёр төсөл эхэлж ирсэн. Тэгэхээр ер нь зөвхөн төрийн бодлогын нэг юу бол хүн ардаа ингээд үлдэх улмрал зөв үлмөр үлдээж явах хэрэгтэй юм. Тэгэл эн чин тодорхой хугацаанд эхэлсэн ажил чи явж байгаа л үр дүнгөө өгвөл дараа нь хэзээ нэгэн цагт эргэж харахад чин тэ энэ ажлууч ажил болсон хин нэгэнд одоо үр дүн хүрцэл байдаг. Тэгэхээр тэр ажлуудыг ингээд эхлүүлээ зөв санаачлуудыг өгөн хэрэгжүүц яг амдэрлаас ургаж гарч байгаа санаачлуудыг зөв менежменттэйгээр хэрэгжүүлээд явах юм бол тэгээд дараа нь хин засаглаж байгаагаас үл хамааран зөв юм бол өөрө хэрэгжил явт юм биш. За баярлалаа. Тэгээд өдөр бас олон асуудал эргэн тойрон таны бас жиржсэн ажлуудын талаар ярьлаа. За тэгээд ер нь бол маш олон салбарыг одоо өнөөдөр хамарч ярьлаа л да. Тэгээд бидний урилгыг хүлээн авчирч бас ярилцсан танд баярлалаа. Таны ажил амжилт хүсье. За баярлалаа. Өөрсөнд баярлалаа. Өдрийн маань нүрт үсэн ярилцсан зочноор Улсын хурлын гишүүн Хуучин байнгын хорооны дарга Цогтбаатар өргөт оролцлоо. Бидэнтэй хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Дараагийн нүрт үсэн ярилцлагын шин дугаараар үздэг та баяртай.